Энэ ерөнхий сайдын өгсөн мэдээлэлтэй бас танилцлаа. Боловсролын сайдын мэдээллийг сонслоо. За, Энхэн голын сайд болсноос хойш энэ боловсролын системийн шинжил, хоцрогдлыг арилгах тал дээр нэлээд сайжилж байгаа. Орон нутагт очиод бүр сум багийн төвшөнд ажилласан, боловсролын салбарынхандаа бүр тулж ажилласан гэж бодож байгаа. Гэхдээ бас дутагдaltaа юмнууд байна. Энэ хоёр жилийн хугацаанд цахим сургалт телег хичээлийн хэрэгжилсэн. Гэвч хүртээмж маш муу байна. Одоо сум багийн төвшөнд интернет зурагтгүй айлууд их байна. Малчд дээр ялангуяа 10 хүүхдийн одоо 4 нь одоо юу авч чадахгүй ш дэрсэ. Телег хичээлийн сургалт. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын 46.7% нь Улаанбаатарт, 53.3% нь орон нутагт байгаа юм байна. 50% нь одоо ингээд сургалтын хоцрогдолтой байна. Энэ орон нутгийн хүүхдүүдийн төвийн хүүхдтэй харьцуулбал хэдэн хуваар нь илүү хоцрогдолтой байна? Уг хоцрогдлыг арилгахад яаж арилгах вэ? Нэгдүгээр. Хоёрдугаар асуудал улсын хэмжээнд нийт хэдэн сурагч байна? Үнийг хэдэн хүүхд нь сум малчны хүүхдээ? Эдгэр хүүхдүүдийн хоцрогдлыг арилгах тусгайлсан гаргасан хөтөлбөр байна уу? Хоцрогдлыг арилгах нийт хэдэн төгрөгийн санхүүжилт төсвөлсөн бэ? Ерөнхий сайдын өгсөн мэдээлэлдэр 21-с 23 онд 373 тэрбум төгрөг шаардлагатай байна гэсэн байна. Энэ жилд гчнэн төгрөгний одоо төсөв тавиулсан бэ. За, улсын хэмжээнд цахим болон теле хичээлийн хүртээмж сайжруулах чиглэлээр гчнэн тон төгөөрөмж хэрэгслэр хангасан бэ. Сааш ямар арга хэмжээ авахгүй. За, тэгэл бас үндэсний онцлогтой болоод Баяуулга аймаг өрийн онцлогтой боловсролын систем төрийн хэл их хэлний хосолсон системээр сурдаг. Казах хөхтэй их хэлээр сурч боловсролт нөхцлөөр хангах тухай үндсэн хууль, боловсролын тухай хууль, багдны боловсролын тухай хууль, төрөөс боловсролын талб баримтлах бодлого тусгсан байдаг. Их хэлний хосролг арилгах тусгайлсан гаргасан хөтөлбөр төлөвлөгөө байна. Жишээлбэл сая казах тубаа хөхтүүд гэлээ. Энэ жил бас Инхан голын сайд бас газар дээр нь очиод тубаа хөхтүүдийн сургуулийн асуудлыг шийдэж өгсөн нь бас баярлж байгаа бит. Орон нутгийнхын бас дамжуулж хэлээрэй гэсэн нэг бас дамжуулаа хэлчихье. Саяхан асуултуудтай хариулт авъя. За, их хамглан сайт хариулъя. За, Б.Бейсен гишүүний асуултанд хариулъя. За, үнэхээр энэ цахим хичээл нөгөө цахим хичээл явуулаад одоо 2 жил болчихсон. Тэгээд үндсэндээ судалгаагаар бол хүүхэд нийт авах хэвээр мэдлэгийнхаа 70 орчим хувийг танхимаар авдаг юм байна л дээ. Тэгээд харамсалтай нь энэ ковидын нөхцөл байдлаас авахлаад энэ эсрэг болцсон. Нөгөө танхимаар хичээлсэн 40 хүрэхгүй, цахим болон онлайн хичээл нь бол 60 гаруй болцсон. Учираас энэс үүдсэн л одоо юм хоцрогдол үүссэн байж байгаа. Тэгэхээр яг энэ интернет болон одоо энэ мэдээлэл технологийн дэд бүтцийн хүртээмж гэдэг асуудал үнэхээр муу байна. Ер нь боловсролын салбарын гол үзүүлэлтүүдийн нэг нь одоо хэдэн хүүхдөт юм хэдэн компьютер, нэг хүүхдөр хэдэн компьютер ногдж байна гэдэг энэ бол их гол үзүүлэлт юм байл. Улс орон энэ үзүүлэлтүүдийг харж авдаг. Манайх бол энэ үзүүлэлтээр нэлээ хойно орчод байгаа. Одоогийн байдлаар бараг үндсэндээ 23 нэг хүүхэд нэг компьютер 23 хүүхэдэд ногдж байгаа орчин улсын хэмжээнд нэг тийм тооцоо суулгаа байна. За, яг энэ жил бид нар нэг 3 бид нарт байгаа мөнгө нь 3 төрөм төгрөг байсан. 3 төрөм төгрөгөөр ямар ч байсан нэг төрийн өмчөд сургуулиудынхаа 670 орчим сургуулийн шилэн кабелийн холболт интернетийн хурдыг өмнөхөөс бол 3 дахин их болгосон. 3 дахин их болгосон. За, Баяуулгын аймаг болон бусад одоо хөдөө аслагдсан аймаг сумууд дээр байж байгаа нэг 60-70 нэг багийн сургуулиудын интернетийн холболт байна. Энэ бол нэг шилэн кабель татах болцоогүй учраас энэ сансрын холбооны сателлитийн одоо холболтуудыг хийхээс өөр аргагүй. Урсгал зардал ихтэй. Ахиад энэс өөр шийдэл байхгүй. За, тэгэхээр яг одоо түрүүний хэлсэн мэдээлэлдэр бас нэг тоог тавих анзаарсан болов уу гэж бодож байна. Бидний хийсэн энэ хичээлийн хоцрогдлыг арилгах энэ гарааны онцлогооны үнэлгээний тайланд үндсэндээ улсын хэмжээнд нэг 180 мянга орчим хүүхэд интернетгүй, гар утсгүй, цахилгаангүй одоо байна. Энээс үүдэж одоо ингээд хичээл сургуулийнхаа үйл ажиллагаанд оролцож чадахгүй байна гэдэг ийм тооцоо мэдээлэлүүд байна. Энийн бараг үндсэндээ 40 мянган хүүхэд нь өнөөдөр Улаанбаатар хот буюу Баянзүрх одоо сангийн хайрханд дүүргэд байж байгаа ийм асуудал байна.
Тэгэхээр Монгол Улсын засгийн газраас энэ чиглэлээр бас нэлээд арга хэмжээ авч эрч хүчний сайд одоо өнгөрсөн намар болвол энэ одоо задгай гэж ярьдаг шүү дээ манайхан тийм ээ. Сонгон хайрхан баян зүрхт байгаа энэ нүүжирсэн айлууд дээр бол цагтхан эрч хүчнийх нь их үсрийн асуудлыг шийдвэрлж өгсөн. За одоо энэ жил бид нар энэ тодорхой хэмжээнд одоо энэ бүх нийтийн үүргийн сан гэж байдаг. Энэ бүх нийтийн үүргийн сангаас одоо энэ аслагдсан багууд, за энэ Улаанбаатар хотын аслагдсан дүүрэг дээр амьдарж байгаа хүүхдүүдэд интернет үргэх энэ чиглэлд бас тодорхой хөрөнгө оруулалтын асуудлуудыг шийднэ. Нийт сайдын багц дээр нэг 10 орчим тэрүүн төгрөг та бүхэн улсын хурлаас баталж өгсөн. За энэ хүрээнд бол одоо бид нар одоо интернетийн сүлжээ муутай байгаа асуудлуудаа шийднэ. А гэхдээ одоо нэг асуудал байгаа. Багш нарын компьютерийн асуудал. Одоо бид нар энэ багш нарын компьютерийн асуудлуудыг шийдвэрлэхгүйгээр ер нь энэ цахим сургалт, цахим хичээл хийж гэнэ гэж одоо бие бинийгээ хуурах ямар ч одоо бие бинийгээ хуурцах хэрэггүй юм бэл. Тийм учраас хамгийн түрүүнд одоо шийдэх ёстой нийт нэг 140-160 орчим тэрэм төгрөний хөрөнгө оруулалтууд шаардлагатай байгаа юм. Одоо улсын хэмжээнд байгаа нийт нэг 33 мянган багшийг ихний ээлжинд одоо компьютерт шаардлагатай компьютертэй болгоход. Тэгэхээр энэ чиглэлээр одоо бид нар бас зөкстэй арга хэмжээ хийнэ. Яаж хийх гэж нөхөхөр 22 оны улсын төсөв дээр одоо тавьж өгсөн хувьсах зардлын аргачлалаа бид нар одоо энэ нэг сарын нэгнээс эхэлж өөрчилж байгаа. Энэ хувьсах зардлын аргачлал өөрчлөснөөр одоо багш нарт ямар боломжууд олддож байгаа вэ гэхээр нэгдүгээр багш нарын карманаас гардаг байсан хичээл практикийн зардал гэдэг мөнгийг хувьсах зардлаар нь олгоно. За хоёрдугаарт багш нар өөрсдөө карманаас авдаг дата интернетийн зардлыг бас багш нартаа өгнө. За гуравдугаарт бол яг интернет юу компьютергүй байгаа мэдээлэл технологийн лабораторигүй байгаа сургуулиуд дээр бид нар энэ хувьсах зардлаас нь тэр тоног төхөөрөмжүүдийг авдаг. Одоо энэ тогтолцоол бодо шилжүүлэх учраас үе шаттайгаар ямар ч байсан ихний ээлжинд бид нар одоо хамгийн гал асцсан байгаа одоо 100 орчим сумын сургуулиудын тоног төхөөрөмжүүдийн интернет тоног төхөөрөмжийн асуудлыг шийдвэрлэх энэ болцоонууд нь байгаа болов уу гэж харж байна. За Баян Улгийн аймгийн хувьд бол би энэ жил 2 удаа очисон. Бүр одоо хөдөөгийн хөхөтл баг дээр хүртэл одоо очисон таавал мэдчихэж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бид нар энэ Баян Улгийн аймаг дээр Баян Улгийн аймаг маань одоо энэ боловсролын чанарын үзүүлэлтээр хамгийн сүүл мушигдаг. А гэхдээ энэ Баян Улгийчүүдийн буруу биш. Юусо манай салбарын боловсролын салбарт гарсан бодлогын алдаа л гэж би харж байгаа. Баян Улгийн аймгийг бид нар бусад аймагтайгаа адилхан одоо харьцаж боловсролын бодлого явуулж ирсэн. Эндээс болж чанар хүртээмж асуудлууд гарч ирсэн. Тийм учраас Баян Улгийн аймаг бол өөрөө одоо их үндэсний онцлогтой аймаг учраас бол яг энэ дээр зохирсон одоо салбарын бодлого хэрэгжүүлэх систем байлаа. Тийм учраас энэ 22 онд одоо бид нар энэ Баян Улгийн аймгийг яг одоо яам өөрөө удирдлагыг яг одоо авч Баян Улгийн аймаг дээр байгаа боловсролын өмнө толгомцсон асуудлыг шийдвэрлэхээр одоо ажиллаж байна. За улсын хурлын гишүүн таштандгийн Гамбат асуулт асууж үгэлнэ. За та дараа нэмж хариулах та